Зорилгоор өдөрдүүлсэн амьдрал. Пастор Рик Уоррен. Зорилгоор өдөрдүүлсэн амьдрал номын 15 дугаар бүлгийг та бүхэнд хүргэж байна. Та бол Бурхны гэр бүлийн гишүүн байхаар бүтээгдсэн. Би бол усан үзмий мод. Та нар бол бүжрүүд. Иохан номын 15 дугаар бүлгийн 5 дугаар ишлэл. Христ биднийг хоорондоо холбогдсон, нэгэн бие болгосон. Ром номын 12 дугаар бүлгийн 5 дугаар ишлэл. Бурхны гэр бүл байхаар бүтээгдсэн. Бүх юмсыг бүтээгч нь Бурхан бөгөөд бүх юмс нь түүний алдрын тулд юм. Тэр алдрыг нь хуваалцах олон хүүхэдтэй болохыг хүссэн. Еврей номын 2 дугаар бүлгийн 10 дугаар ишлэл. Тэнгэрлэг эцэг минь биднийг өөрийн хүүхэд болгож бас тийм дуудуулахыг зөвшөөрсөн нь тэр бидэнд хичнээн хайртайг харуулж байгааг ойлгооч. 1-р Иохан номын 3 дугаар бүлгийн 1-р ишлэл. Та Бурхны гэр бүлд байхаар бүтээгдсэн. Бурхан гэр бүлийг хүсч тэгээд таныг өөрийнхөө гэр бүлийн нэгэн гишүүн болгохын тулд бүтээсэн. Энэ нь таныг төрөхөөс ч өмнө Бурхны төлөвлөсөн таны амьдралын 2 дахь зорилго юм. Библи бол бүхэлдээ Бурхан өөрийг нь хайрлан дээдлэх, түүний хаанчлалд хамтдаа мөнх амьдрах гэр бүлийг бүтээж буй түүх юм аа. Библиэд биднийг Есүс Христээр дамжуулан өөрийн хөвгүүд болгон үржлэн авахын үргэлж түүний хувиршгүй төлөвлөгөө байсан. Энэ нь түүнд агуу баяр баясгалыг өгсөн гэж Эфес номын 1-р бүлгийн 5 дугаар ишлэлд бичигджээ. Бурхан өөрөө хайр учир харилцааг эрхэмлдэг юм. Түүний мөн төрх нь өөрөө харилцааных. Өөрийгөө эцэг хүү ариун сүнс хэмээн гэр бүлийн харилцаагаар илэрхийлдэг үлээ. Уг ариун гурвлаар Бурхан өөртөөгөө хэрхэн харилцдгийг харуулсан. Энэ нь харилцааны зохицлын хамгийн төгс загвар билээ. Тиймээс бид үүний даалд утга агуулгыг ухаж ойлгох хэрэгтэй. Бурхан үргэлж өөрийг нь хайрладаг хайрын харилцаанд оршин байх учраас түүнд гэр бүл хэрэгтэй учраас биш, харин хүссэн учраас л тэрээр биднийг төлөвлөн бүтээж, өөрийн гэр бүлд оруулж, байгаа бүхнээ бидэнтэй хуваалцахыг хүссэн юм а. Ингэх нь түүнд үнэхээр таатай байв. Өөрийн үгийн үннээр дамжуулан бидэнд шинэ амьдралыг өгөх нь түүний хувьд баярт өдөр юм. Ингэснээр бид түүний шинэ гэр бүлийн эхний хүүхдүүд болсон хэмээн Яаков номын 1-р бүлгийн 18 дугаар ишлэлд бичсэн байна. Бид Христэд итгэх тэр цаг мөчид Бурхан бидний эцэг болж, бид түүний хүүхдүүд болон бусад Христэд итгэгчид бидний ах дүүс болж, харин сүм чуулган бидний сүнсний гэр бүл болдог. Бурханы гэр бүлд өнгөрсөн одоо ирээдүйн гээд бүхий л цаг үеийн Христэд итгэгчид багтдаг. Бүх хүн Бурханаар бүтээгдсэн хэдий ч харин хүн нэг бүр Бурханы хүүхэд биш ээ. Бурханы гэр бүлийн гишүүн болох цорын ганц зам бол тэр гэр бүлд дахин төрөх явдал юм. Та анх төрөхдөө хүний гэр бүлийн гишүүн болдог бол дахин төрснөөр Бурханы гэр бүлийн гишүүн болдог аж. 1-р Петр номын 1-р бүлгийн 3 дугаар ишлэлд Бурхан бидэнд дахин төрөх давуу эрхийг олгосноор бид одоо Бурханы өөрийнх нь гэр бүлийн гишүүн болсон юм а гэж өгүүлжээ. Бурханы гэр бүлийн гишүүн болох урилга хүн бүхэнд нээлттэй боловч ингээхийн тулд цорын ганц нөхцөл байдаг ба тэр бол Есүст итгэх үе юм. Галаат номын 3 дугаар бүлгийн 26 дугаар ишлэлд энэ талаар та нар бүгд Христ Есүст итгэх итгэлээр Бурханы хүүхдүүд болсон хэмээжээ. Та сүнслэг гэр бүлтэйгээ мөнхөд хамт байх учраас таны цусан төрлийн гэр бүлээс тань илүү чухал юм аа. Энэ ертөнцид Бурханаас бидэнд өгсөн гэр бүл бол түүнээс өгөгдсөн гайхалтай бэлэг мөн. Гэвч энэ гэр бүлүүд маань олонтой салалт, холдолт, өтлөлт тэгээд зайлшгүй нас баралтаар дуустдаг төр зүрийн хэврэг байна. Харин бидний сүнслэг гэр бүл бидний бусад Христэд итгэгчидтэй харилцах харилцаа бол мөнхөд үргэлжлэх бөгөөд илүү хүчрэхэг хизээч салшгүй бидний мах цусны холбоотой гэр бүлээс ч илүү бат бөх байх болно. Паул бидний хамтдаа байх Бурханы мөнхийн зорилгыг бодох болгондоо түүнийг магтан залбирч Бурханы төлөвлөгөөний мэрэгэн алсын харааг бодохдоо би зарим нь аль хэдийн тэнгэрт, зарим нь энэ дэлхий дээр байх Бурханы агуу гэр бүлийн эцэг болох түүний өмнө өвдөг сөхөрч залбирдгаа хэмээн Эфес номын 3 дугаар бүлгийн 14-өөс 15 дугаар ишлэлд бичсэн байна. Бурханы гэр бүлийн гишүүн байхын давуу талууд.
Бурхны гэр бүлд сүнсээр дахин мэдлэх тэр мөчид танд гэр бүлийн нэр, гэр бүлийн ижил төс, гэр бүлийн давуу эрх, гэр бүлийн дотн харилцаа болон гэр бүлийн өв залгамжлал гэх мэт дахин төрсний гайхалтай олон бэлгүүд өгөгдөх болно. Галаат номын 4-р бүлгийн 7-р эшлэлд нэгэнт та түүний хүүхэд нь учир түүнд байгаа бүх зүйлс одоо таних болсон хэмээн хэлсэн байна. Шинэ гэрээнд бидний өв залгамжлан авах баялаг өвийн тухай гайхалтайгаар онцлсон байдаг. Тухайлбал миний бурхан Христ Есүс дэх гайхамшигт баядгаар та нарыг хэрэгтэй бүхнэрт нь хангана гэж Филиппой номын 4-р бүлгийн 19-р эшлэлд өгүүлсэн байна. Бурханы хүүхдүүдийн хувьд бид гэр бүлийн баялгаас хуваалцах эрхтэй болсон. Энэ дэлхий дээр бидэнд сайхан сэтгэл, тэвчээр, алдар, мэрэгэн ухаан, хүч чадал, уучлал түүний ивэлийн баянаар өгөгдсөн. Харин мөн хоршихуйд бидэнд үүнээс ч илүү зүйл өгөгдөх болно. Эфес номын 1-р бүлгийн 18-р эшлэлд тэр өөрийн хүмүүст ямар баян гайхалтай өвийг өгснийг та нарыг ойлгоосой гэж би хүсэж байна хэмээн Паул хэлжээ. Тэгвэл тэр өв залгамжлалд яг юу багтаж байгаа вэ? Нэгдүгээрт бид бурхантай хамт үрд мөнх байх болно. Хоёрдугаарт бид бүр мөсөн өөрчлөгдөж Христтэй адил болно. Гуравдугаарт бид бүхэл шанал үхэл хагцал болоод зовлон зүдгүүрээс ангижрах болно. Дөрөвдүгээрт бид шагнагдан Бурхны үйлчлэлд дахин томилогдох болно. Тавдугаарт бид Христийн алдрыг хуваалцах эрхтэй болно. Ямар агуу гайхамшигтай өв залгамжлал вэ? Та төсөөлснөөс хавьгүй илүү их баян. Библиэд Бурхан хүүхдүүддээ үнэлж барамгүй өвийг хадгалсан. Ариун бөгөөд бузартаагүй, муудаж хувиршгүй бөгөөд та нарт зориулагдсан деваажинд хадгалагдсан гэж 1-р Петр номын 1-р бүлгийн 4-р эшлэлд өгүүлжээ. Энэ нь таны өвлөж авах мөнхийн өв бол үнэлшгүй, ариун мөнхийн бөгөөд хамгаалагдсан гэсэн үг. Үүнийг танаас хэн ч авч чадахгүй. Энэ нь дайн дажин эдийн засгийн хямрал хийгээд байгалийн гамшиг зэрэгт хизээч нэрвэгдэхгүй. Тэтгэврийг биш, энэ мөнхийн өвийг л та хүссэн хүлээж үүний төлөө ажиллах ёстой юм. Паул энэ тухай та нар юу ч хийсэн хүмүүсийн төлөө бус эзний төлөө үйлдэх шиг чин сэтгэлээсээ хийх тун. Учир нь та нар эзнээс өв залгамжлалыг шагнал болгон хүлээн авна гэдгээ мэднэ гэж Колосой номын 3-р бүлгийн 23-аас 24-р эшлэлд бичсэн байна. Тэтгэврт зорих нь богино бодлын зорилго. Та мөнхөд оршино гэдгээ үргэлж санаж амьдрах хэрэгтэй. Баптизм Бурхны гэр бүлийн гишүүн болох. Эрүүл гэр бүлүүдэд тухайн гэр бүлийн бахархал гэж байдаг. Өөрөөр хэлбэл гишүүд нь уг гэр бүлийн гишүүн гэдгээсээ ичдэггүй байхыг хэлдэг. Харамсалтай нь Есүсийн тушаас нар баптизм хүртэж, бусдын өмнө өөрийгөө сүнсний гэр бүлийн гишүүдтэйгээ нэгдсэн гэдгээ зарлаагүй Христэд итгэвч олон хүмүүс тааралддаг. Баптизм хүртэх нь таны сонголтоор хойшлуулж эсвэл цуцалж болох зан үйл биш юм. Баптизм нь таныг Бурхны гэр бүлд орсон гэдгийг илэрхийлж буй хэрэг бөгөөд би Бурхны гэр бүлийн гишүүн гэдгээсээ ичихгүй хэмээн нийтийн өмнө өөрийгөө тунхаглаж байгаа хэрэг юм. Та баптизм хүртсэн үү? Есүс энэхүү баптизм хүртэх хэмээх гайхамшигтай зан үйлдэлийг өөрийнх нь гэр бүлийн гишүүн болгонд тушаасан юм. Иймээс явж бүх үндэснийг дагалдагч болгогдсон. Эцэг хүү ариун сүнсний нэрээр тэдэнд баптизм хүртээ хэмээн Матай номын 28-р бүлгийн 19-р эшлэлд Есүс хэлсэн байна. Есүс баптизм хүртэхийг яагаад сайн мэдээ тараах, агуу зархимжтай болон өөрийгөө өөрчлөн шинжлэхтэй адил төвшөнд чухалчилсан юм болоо хэмээн би олон жил гайхширч байлаа. Баптизм хүртэх нь яагаад ийм чухал юм бол харин дараа нь би баптизм нь биднийг Бурхны мөнхийн гэр бүлдэх нөхөрлөлд оролцуулах, таны амьдралд зориулсан түүний хоёр дахь зорилгыг илтгэж буйг ухаарсан юм аа. Баптизм хүртэх гэдэг нь давхар утгатай юм. Баптизм хийлгэх нь таны итгэлийг тунхаглаж, Христ бидний төлөө амиа өгсөн ч дахин амьдсан шиг бид ч бас хуучин амьдралдаа цэг тавьж, Христ доторх шинэ амьдралаар амьдрахын бэлэгдэл аж. Нөгөө утга нь таныг Бурхны гэр бүлд оруулж байгааг тэмдэглэж буй баяр юм. Таны баптизм хүртэж байгаа нь сүнслэг үннийг бодит байдалд илэрхийлж байгаа үйлдэл ажээ. Бурхан биднийг өөрийн гэр бүлийн гишүүн болгох тэр мөчид бидэнд юу тохиолдсныг илэрхийлдэг. Бидний зарим нь эвдээчүүд, харь үндэстнүүд, боолууд, мөн эрх чөлөөт хүмүүс. Гэвч бид бүгдээрээ нэг сүнсээр Христийн бие рүү баптизм хүртсэн бөгөөд бид бүгд нэг ижил сүнсийг хүлээж авсан гэж 1-р Коринт номын 12 дугаар бүлгийн 13 дугаар эшлэлд бичсэн байна.
Тэгэхээр баптизм л таныг Бурхны гэр бүлийн гишүүн болгохгүй. Гагцхүү Христэд итгэх итгэл түүний гэр бүлийн гишүүн болгодог. Харин баптизм нь таныг Бурхны гэр бүлийн гишүүн болсон гэдгийг харуулдаг. Яг л хурмын бөгж шиг. Таны сэтгэл дотроо гаргасан шийдвэрийн тань нүдэнд харагдах сануулга гэсэн үг. Мөн баптизм хүртхийг сүнсээр өсөх хүртлээр хойшлуулдаг биш. Харин таны итгэлээр эхлэхдээ хийдэг үйлдэл юм. Баптизм хүртэхэд Библиэд бичигдсэн цорын ганц болцол бол Христэд итгэх юм аа. Шинэ гэрээний бичснээр хүмүүс Бурханд итгэсэн даруйда баптизм хүртэж байв. Пентекостод 3,000 хүн Христийг хүлээж авсан тэр өдөртөө баптизм хүртэж байсан. Мөн Этиопийн нэгэн удирдагч итгэсэн даруйда яг тэр газартаа баптизм хүртэж байсан бол Паул, Силас нар Филиппоийн шоронгийн харгалзагч болон түүний гэр бүлд шүн дунд баптизм хүртэж байжээ. Шинэ гэрээнд хойшлуулсан баптизм нэгч үгүй билээ. Хэрвээ та Христэд итгэх итгэлээ илэрхийлэх баптизмыг хараахан хүртээгүй байгаа бол Есүсийн тушааснаар түргэлээрэй. Амьдралын хамгийн агуу давуу эрх. Библиэд Есүс ба түүний ариусгасан хүмүүс бүгд нэг гэр бүлд харьяалагддаг. Иймээс тэр тэднийг ах дүүс гэж дуутахаас ичээгүй хэмээн Еврей номын 2-р бүлгийн 11-р ишлэлд бичсэн байна. Тэгвэл энэхүү гайхамшигт үннийг сайтар тунгаацгаая. Та бол Бурхны гэр бүлийн гишүүн. Есүс таныг ариусгасан учраас Бурхан танаар бахархаж байна. Есүсийн үгсийг андуурахын аргагүй. Матай номын 12-р бүлгийн 49-с 50-р ишлэлд өгүүлэхдээ Есүс өөрийн дагалдагч нарын зүг гараа сунгаад "Эд бол миний ээж болон ах дүүс. Тэнгэр дэх эцгийн минь хүслийг биелүүлэгч хэн боловч миний их ах эгч дүүс мөн" гэж хэлв. Бурхны гэр бүлд харьяалагдана гэдэг нь таны амьдралдаа хүртэж болох хамгийн агуу өргөмжлөл давуу эрх юм. Үүнд дөхөж очих үн цэнтэй зүйл нэгч үгүй. Та өөрийгөө төдийл чухал биш, таныг хайрлаж хамгаалах хүн нэгч байхгүй мэт, эсвэл амьдралд тань ямар ч баталгаа байхгүй мэт мэдрэмж төрөх болгонд та өөрийгөө хэний харьяат билээ гэдгээ санаарай. Зорилгоор өдөрдүүлсэн амьдрал номын 15 дугаар бүлгээс амьдралынхаа утга учир зорилгын тухай бодгоно. Өнөөдөр таны бодох сэдэв бол би бол Бурхны гэр бүлийн гишүүн байхаар бүтээгдсэн. Таны санах ёстой ишлэл Эфес номын 1-р бүлгийн 5 дугаар ишлэл. Есүс Христээр дамжуулан биднийг өөрийн хүүхдүүд болгон үржлэн авахын үргэлж түүний хувиршгүй төлөвлөгөө байсан. Өөртөө тавих асуулт. Би бусад итгэгчдэд өөрийн гэр бүлийн гишүүн шигэ хэрхэн хандаж эхлэх вэ? Пастор Рик Ворны бичсэн зорилгоор удирдуулсан амьдрал номыг Америкийн нэгдсэн улсын Вашингтон ДС хот дахь Энэрл Христийн монголчуулган албан ёсны эрхтэйгээр монгол хэлэнд хөрвүүлэн та бүхэнд хүргэж байна. Харин 42 бүлэг бүхий энэ номыг хамтдаа Zoom-ээр судлан ярилцах хаяг болон цагийн хуваарийг бичлэгээс хүлээн аваарай.